Сайн байцгаана уу? Өнөөдрийн бичлэг дээр хэрхэн Phoenix Raid чип авахыг заах болов. Та лайк болон subscribe дарж, хонх дээр дарж цаг алдахгүй дараагийн бичлэгийг үзэх боломжтой шүү. Танд Phoenix 400 level та өрөө 3 дугаар далаа орсон байх хэрэгтэй. Та эхлээд Cake Land дээр очоод Ingai-ийг дагаад яв. Thank you.